хамын төргө үзэжтэй элсэн сугаар өдөр бүр буюу 7 хоногийн 7 өдөр 18:30 минутаас 19:30 минутын хооронд шууд явагдаж та бүгд төрдөг энгийн яриа нэвтрүүлгийн энэ өдрийн дугаар эхэлж байна. Тэгэхээр энэ дугаар маань өнөө орой 11 цагаас хойш орон 23 цагаас хойш дахин давтагдж байгаа. А мөн маргааш давтагдана. Тэгэхээр 6 сарын 29-нд сонгуул болохыг монголчууд бүгд мэдж байгаа. Улс төр бол буцалж байна. Үнэхээр бүх телевиз ер нь улс төрчдийг урьж ярьцлах хийж байгаа. Би ч бас нэг дутмааргүй л байна. Гэхдээ бид улс төр ярихаасаа өмнө монгол хүн эрүүл байжээж улс төрд орч чадна. Хүн монгол хүн эрүүл байжээ сонголтоо хийж чадна. Монгол хүн эрүүл байжээ сайхан амьдарч чадна. Тийм болохоор эрүүл байхын тухай бид ярихын тулд эрүүл мэндийн шинжилгээ ухааны нөхдүүдтэй Эрдэнэтэн докторуудаа өрс юм аа ингээд зочдоо танилцуулъя. Миний баруун гарт талд Монголын элэгний эмч нарын нийгэмлэгийн тэргүүн Яа давагд орж орой мэндргий. Түүний цаана болохоор Онгон сангийн тууцын тэргүүн Наранбаатар доктор профессор Наранбаатар манай хоёр зочин бол хоёлаа доктор профессор ийм хүмүүс байгаа маа. Тэгэхээр ярилцлага маань нэг цагийн хооронд болох ёстой. Харамстай бид нэг техникийн шалтгаанаас болоод ад минут хоцорчлаа. Гэхдээ маш товч шүүгээд чухал ярих хэрэгтэй юм да. Хүний амьдралд мэдээж бүх хэрэгтэн хэрэгтэй. Оо шиг зүрх одоо юу гэдгийг бөөр элэг гэдэг бол бас чухал зүйл гэдгийг хамгийн чухал эрхтнүүдийн нэг. Бид урд нь Наранбаатар доктортой ярьсахад орсны дараа маш олон хүмүүс уцтж ярьсаа энэ нэвтрүүлгийг болж өгөл дахиад давтаач гэж. Гэхдээ давтаж ярихаас энэ бид дахиад бас арай өөр чиглэлээр ирвэл зүгээр гэж бодож би өрс юм аа. Монголд элэгний өвчл маш өндөр байна. Өдөрт 7 хүн элгээр нас барж байгаа зөвхөн цэвэрэс эргэж Наранбаатар доктор ярьсан. Тэгэхээр элэг хүнд яагаад ийм чухал хэрэгтэй маш чухал эрхтэй юм бэ? Та эхлэх үү. За элэг бол хамгийн гол нь энэ бодисын солилцоог зохицуулж байдаг. Бодисын солилцоо. Бодисын солилцооны үрдүнд гарсан хоруудыг цэвэрлж байдаг. За нөгөө нэг бас нэг том үйл ажиллагаа нь өөхний солилцоо буюу одоо амар урс орж одоо бидний одоо идэж уусан тэр өөхний зүйлийг шингээхэд яг элэгнээс гардаг юм цэс оролцож байл ингэ шингээдэг. Ийм юм тачаал бүгдэлтэй. Өргөн утгаар навчид бол маш өргөн зүгээр товчхон хэлвэл нэг юм. Та Монголын элэгний эмч нарын нийгмийн тэргүүн гэж байна. Таны элэг сайн уу? Эмч хүмүүс хүмүүс дагна асуудаг юм аа. Нийлэг. Яг нэг дундж л байхтай. Дундж байх. Яагаад гэвэл та элэгээ хамгаалж чадаагүй гэсэн үг үү? Яагаад? Яг хамгаална л да. Гэхдээ бас манай нөхцөл өөрөө Монгол улсын тэр энэ цаг уурын байдлыг нэлээд хатуу юм. Тэгэхээр энэ өвөл цагт бол бид нар бусад орноос арай илүү тийм элэгний элэг өөрөө заавал оролцож байж шингээхээр ийм хоолгүй сэтж яах шиг байна. За тэгээ яг хоёр зүгээр сүлийн үед бол энэ дэлхийн даяар хоолны тэр эрүүл хоололтын асуудлыг ярьж байгаа энэ бол бидний элегийн бол яхан нөлөөлж бидний элегийг бол хуучин хуучнаасаа илүүгээр бид нар элегийг хамгаалж л байна л да. Эртдээ ярьсахад Наранбаатар доктор хэлсэн юм аа. Би одоо Америкт ингээд сургууль төгсөө тэнд профессороор ажиллаад ингээд ажиллаж ирсэн одоо сарын жилийн 92 мянган долларын цалинтай ч гэсэн би Монгол дохорныхоо төлөө энд сорсон мэдсэн зүйлээ гаргамаар байна аа. Тэгээд би энд ирж гин гэж ярьж ирсэн аа. Уу энэ Монголын байгаль нөхцөл Монгол хүнд их одоо хэцүү баг та одоо мууч гэж хэлээгүй юм аа. Ер нь хүнд нөхчлөө гэсэн. Нэг нөхөр уцаар бүр зай гинсэн шүү дээ. Одоо Монгол дохор нь одоо муулаад байна. Тэгэхээр үнэхээр энэ элгэнд яагаад энэ Монголын байгаль ийм хэцүү байдаг юм бэ? Нөлөөлдөг гэсэн үү? Монголын байгаль даач бас юу юм шиг. Ерөнхийдөө бол одоо нөгөө бид нар чинь элэгч юм бол одоо хар уур хэлэх юм бол бидний Улаанбаатарын цэвэрлэх байгууллага гэж байна шүү дээ. Тэр шиг үү? Элэг бол бидний цэвэрлэх байгууллагаахгүй. За бид нар орж иж байгаа хорыг бүгдээр нь шүүж гаргаад элэгчэн хамаг одоо бидний энэ бид орж байгаа хорыг нь шүүдэг ганц хэрэгтэн байна. Аа цэвэршүүлдэг тийм ээ. Бөөр юу юм шүүдэг? Аа одоо бөөрчин бол одоо ерөөхдөө нөгөө одоо тэр шингэний шээсээр гаргаж байгаа энэ нөгөө шингэн юмнуудыг хийж штэ тийм ээ. За энийг бол эрүүл мэндийн салбарын талаас манай давга доктор сайн хэлэх ба. Аа миний бас гол нэг яагаад бид нар элэгний өвчнөөс ороод байгааг үндсэн бас нэг шалтгаан бол энэ элэгний вирусын халдвар Монгол улсад маш өндөр байгаа. Маш өндөр. А, Б, С, Д бүгд
архагшдаг буруу вирусэн. Б, С, Д. За, А, Е хоёр бол яах вэ? Бас би. Бас би. Зөндөөх би. Гэхдээ зочмогоор өгдөг тэр бол нөгөө байнгын вирус тээгч болохгүй шүү дээ. Тийм болохоор бас нэг тийм их үндсэн томшлт байна. Хүн ер нь илгээ яаж хамгаалах хэвчтэй. За таны хэлснээр тэр хамаагүй хөөх тостой хоол идэхэд муу гэж юм. За газтай ундаа муу гэж яриад байгаа сүлийн үед. Инээ чөд одоо юу гэдэг одоо та түрүү над хэлжээсэн ярьцлахын өмнө хүний амьдралаас их шалтгаалдаг илэг гэж. Яг юу гэсэн үг вэ? Ахуй нөхцлөөс гэсэн үг одоо. Да ягч тийм юм биш мэн. Ягч тийм биш юм. Зүгээр яг ингээд зүрх уушиг гэж ярихад бол энэ бол ерөөсөө нэг 5-10 минут зогсоход бол асуудал тэр хүний тухайд бол дуусна. Зогсвол тэгэл өнгөрөө. Тий. Элэг бол арай дэхгүй гэхдээ эргэжтэн гэдэг. Тий. Гэхдээ элэгний үйл ажиллагаа сайн байхад бол тэр амьдралын чанар сайн байна. Амьдралын чанар гэдэгт нь бол одоо өөрийнхөө дураар ажил хийх, өөрийнхөө дураар басалт зингэх, өөрийнхөө одоо хүслээр одоо юу хийж болох тэр бүгдийг одоо ямар нэгэн ачаалгуугаар хийж чадах тэр чадвар юм да. Илэг муу бахаар яг хүн инеж чадахгүй гэсэн юм юу гэсэн. Тэнд бол нэг хортой байхгүй юу. Хорнуудыг гаргаж чадахгүй учраас ердийн бодисын солилцоо явагдахгүй. Инээсээ болоод ямар нэгэн байдлаар тэнд бол учир дутагдaltaй үнс. Тухайлбал нь С вирусын халдвар гэхэд бол бид ерөөсөн ойлгодог байсан. Тэгтэл сүүлийн үеийн эрдэмтэд яадаг болсон гэхэлэр энэ бол тархины үйл ажиллагааг хямруулдаг байна гэж. Илэг муу болохоор тархины үйл ажиллагаа хямруулдаг. С вирусын халдвар. А С вирус. Аа зөв. Тэр үүгчтэй өнөөдөр хүм болгон наашаа сууд сувга битгий эргүүлээрэй гэж хэлмээр байна. Тэгэхээр элэгний өвчин гэдэг бол Монголд маш их байгаа. Эртэд Наранбаатар доктортой ярилцлага хийж яхад зөвхөн С вирусын халдвараар Монголд өдөрт 7 хүн нас барж ийнэ гэсэн. Өнөөдөр Монгол улсад 200 мянган хүн С вирусын халдвартай байгаа. Тэгэхээр цаана нөгөө циросоор гэдэг юм өөр бусад А, Б-гэр шараар халдвар чараар нас барж байгаа хүмүүсийн тоог оруулахгүй зөвхөн С вирусээр 7 хүн нас орж ийн гэж юм. Тэгэхээр миний хажууд сууж байгаа эрхмүүд бол энэ талаар та бүгдд хэлж яаж Монгол хүн илгээ хамгаалж чадах вэ? Яаж одоо өрх гэр бүлийн нэг хүн ч гэсэн одоо энэ элэгний өвчнөөс ангиж чадах вэ гэдэг талаар ярих гэж байгаа маа. Тэгэхээр дагуу тарж байгаас асууя л да. За та хэлээ үнэхээр элэг гэдэг бол маш сайн юм байна гэж. Энэ архи монголчууд архи хөөж гинэ. Даарч хөөж гинэ. Тэ манай нөхцөл байдал тийм. Өглөө одоо хүүтэн байж хаал өдөр бүр нар шараад байдаг. Өдөөс хойш гээд үнтхэн цасан шуург болно. За архи маш их уудаг болчихлоо. Өөх тостой хоол их уудаж байна. Тэгэхээр энэ хийсэн яг албан ёсны судалгаа гэдэг юм уу шинжлэх ухааны ямар тайлбарууд байдаг юм бэ? Илэгтэй холбоотойгоор. Юу архины тухайд бол дэлхийг хамгаалах одоо энэ болгоны эсрэг дэлхийн эрдэмтэд архи бол ерөөсөн илэгний хор гэж ингэж л үздэг. Хор. Багаарч болохгүй гэсэн. Бая багаар биш. Тэр нэг бас дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гаргасан байдаг нэг жаахан нэг хэмжээ байгаа юм. Дэлхийн эрүүл юу ууж болох хэмжээ гэж. Тэрнээс тэр хэмжээнээс дээшлэх юм бол хор болно гэж. За цаг агарын байдал. Тэр хэмжээ нь хэд баах вэ? За ер нь нэг жижигхэн үрүүг юм да. 40 грамм. 40 грамм. Жижигхэн үрүүг. Өдөр үрүү 7 хоногтой нэг үү? За тэр яг нэг өдөрт бол нэг жижиг хүмүүсээс 70 хийлийн жинтэй нормал жинтэй хүн гэсэн. За. Тэр бол хоргоо гэж ойлгож болох юм. Тэр бол хор өгч чадахгүй, хор үзүүлж чадахгүй. Организм бүтээр нь бол ямар тэгэхээр яг 7 хоногт орой болгон тэр нэг угаад байвал бас тэгэл бас асуудал байна шүү дээ. Тийм. Тиймээс биш. Энэ чинь 7 хоногт нэг удаа ч юм уу 40 грамм одоо архи уух тохиолдолд бол илгэнд хорлож байгаа нөлөө нь тийм их биш байхгүй. А бас тэр чинь С вирусын халдвартай хүн тийм ээ өөрөө өвчтэй вирусын халдвартай хүн архи уух юм бол илүү их гамшиг болж байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр зэрэг эрүүл хүн тийм ээ ямар ч өвч юугүй өвчнгүй. А бас тэгээд чинь нөгөө манай юунууд монголчууд Азиудын тэр бас нөгөө юу архи чинь ингээд задлагдаг бас бодис шүү дээ. Энзим ферментүүд. Тэр нь байхгүй бидний дунд одоо шилхэхэд ингээд архи ухаар ингээд улаад хүмүүс өгдөг та. За. Ингээд улахаар ингээд мичиж улаагаад. За. Тэр яагаад гэж байгаа юм хэвчээ тэр архи уухад тэр тэрний задлагдаг фермент байгаа байхгүй. Тэр байхгүй болохоор нөгөө бидний эсэргүүцлийн систем чинь ингээд хавдар үүсгэдэг бодис үүсгээд тэрнээсээ болоод улааж байгаа байхгүй. Тэгэхээр тэр улаадаг хүмүүс бол архи ууж ерөөсөө болохгүй. Ааха. Ерөөсөө болох. За нэг зочныг аваадахыг. За та шууд утсаар холбогдлоо. Тань 1 минутын хугацаа байна.
Рамдрыг. Минут болчлоо. Би минут болоод таслана да. Сайн хүний хайр асуултанд юу вэ? Таны ойлголт буруу байна. Энд бол яг машинарийн хяналттай, машинарийн тооцоотой жинхэнэ үйлдвэрлж байгаа тэр үйлдвэрээс нь авч хэрэгжүүлж байгаа. Энэ бол төрийн оролцоотой, төрийн дэмжлэгтэй хийж байгаа юм ажил. Хувийн компаниг ч гэсэн төрөө сонгож, төрөөс зөвшөөрж оруулж ирсэн хувийн компани юм л ажиллагааг одоо манай бидний явуулж байгаа үйл ажиллагаа дэмжих гэж хийж байгаа юм ажил. Уу сайн үйлдэл гараа одоо бохир гарууд бас нөлөөтэй. Шар өвч өөр бохир гар бол зөвхөн шар өвч. Ерөөсөн бидний бүх амьдралын эрүүл байхын одоо нэг үндэс. Ерөөсөн бүх өвчнөөс сэргийлэхэд гар угаах ордог болсон. Хуучин бол бас амьсгалын замын халдварын төв ялгадаг байсан. Одоо бол ерөөсөн бүх өвчнийг сэргийлэхэд бол гар угаалтыг оруулдаг болсон. Эрдийн көрхөн жишээг санал дуртай л да. Зохиолч баастгаас асууж байна да. За энэ одоо энэ 95 урч байгаа нэг юм ягаад ийм сайхан ирүүлж хэрэг байна гэж асуухт өөрөө хэлж байгаа юм чинь. Би бол хүн шиг л Монгол хүнтэй адилхан явцгаар би бол өдөрт нь 50 орчим гараа авдаг гэж. Монгол хүн 50 удаа авдаг юм гараа. Баастгаа. Аа. Зохиолч баастгаа. Бүх юм баастгаа. Одоо амт сэрүүн байгаа. Одоо 70 95 таа. Тийм баг. 95 таа над чиг л ялж байгаа. Над чиг одоо жаргалж байгаа хүнтэй адилхан. Тийм. Ноц нь юунд байна? Гараагаад байна. Ерөөсөө л гараа уу. Гараагаад байна. Ямар ч эвгүй юм төрсөн дандаа гараа байна. Аа. Би өдөрт 50 гараа удаагаадаг. Өөр надад ерөөсөө хүнээс өөр юм байхгүй гэж. Өөрөө ярьсан яриа. Аа. За тэгвэл гар гоогч та одоо насаараа гэдэг юм ангаахын чиглэлд гээд багш шилээ олон шавгаар хэдэн оюутан шавтай болсон бэ ер нь тоолж үү? Жилд нэг лекц бол яг хоёр нь бүх оюутнууд нэг юм хоёр удаа өмсчихэж байгаа юм л да. За. Эмчилгээнийхэнд. За. Тийм. А зөвхөн дадлага бол яг жилд нэг 60-70 юу лээ. За 100 оюутанд л жилд ордог. Илүү ордог. Монголд одоо цирроз гэдгээр бас нас орж байгаа хүмүүс. Цирросоор. Нийт одоо илгээр нас орж байгааны тоол танд байна уу? Жилдээ гэдэг юм уу одоо тийм. Тэр зүгээр юм дээр статистикийн мэдээлэл 2600 орчим байна шүү дээ. Яг ихэд нэг 1600 орчим бол эдгэний хавдраар асууж байгаа. 1000 жилдээ 1600 тий. За. За тэгээд эдгэний циррозор болохоор яг цирроз чинь тоолоход хэцүү. Одоо зэрэг татвар цусалдаад нас орчдөг эсвэл бөөрн дутагдаад нөгөө илэгч ажиллахаа болонгууд бусад эрхтэн чинь дагуулдаж байгаа. Ингичдэг учраас яг эрдэмтдийн гаргаж байгаа тооцоо бол бидний гаргахын тооцоо бол багцаагаар 1000 орчим гэж. Ингээ 2600 тэгэхээр 2600-аа 360 тугаар нөгөө таны төрөний ярьсан 7 гэдэгт очиж байгаа шүү дээ. Өндөр 7 хүн дунджаар. Тийм. Энэ нас оролт бол одоо гамшигын хэмжээнд хүрчээд байгаа. 2600 хүн бид нар чинь улсын хэмжээнд 15-16 мянга нас орж байгаа шүү дээ. Бүх шалтгаанаа. Тэрний л 15% ганцхан өвчин, ганцхан эрхтний өвчин авч явж байгаа шүү. Одоо энэ 2600 дээр чинь нөгөө C-вирус 200 мянга хүн нэмэгдэнэ. Эмчилгээ хийхгүй бол. C-вирустэй одоо тийм тэгээ хоёр за чи бас яг бүгдөр яхгүй л дээ бахан шиг гэсэн 30,000 цэвэрштэй байгаа. Цэвэр орно. Цэвэр орох уу ер нь дур нь орно. Тэр эмчлэхгүй арга хэмжээ авахгүй байхгүй бол тийм. А бүх хүн юу аа гэсэн үг шүү дээ. Одоо шилхэд ийм байна. Цэвэрүсийн Монгол улсын энэ бол зөвхөн эрүүл мэндийн асуудал биш бас эдийн засгийн асуудал. Маш их хэмжээний юм тийм ээ. Бид нар хичнээн хэмжээний мөнгө алдчихжээ. Тэгэхээр энэ одоо энэ асуудлыг бид нар шийдэхгүй бол тэр одоо аман багтахгүй их таа штэ 3 их 80 гэж ийм их таа хэмжээний мөнгө алднаа алднаа гэж. За дараагийн нэг зочныг авчий. За танд 1 минутын хугацаа байна аа. Таныг сонсож байна. Аа сайн байна уу? Сайн байна уу?
сайн байна уу? Сонсож байна. Аа, арааны минь, арааны дүрийо. Арааны дүрийо. Урд нь одоо нэг муу хэлдэг социализмын жилдүүдэд ийм аимшиг хавдраар илгэр хүн асварч байгаагүй дэ. Энэ сүүлийн үеийн одоо хортой хүнс урдаас орж ирдэг юм уу? Эсвэл бид өөрсдөө ховнцор савнд үлдсээр гад хортой болгодог юм уу? Ингээд байдаг. Тэгэхээр би бас зочтой дахиад танилцуулах нь зүв байх гэж бодож байна. Нэвтрүүлэг талдаа дөхж байгаа болохоор өнөөдөр манай зочноор Монголын элэгний эмч нарын нийгэмлэгийн тэргүүн Илгний эмч өөрөө та тийм ээ доктор профессор Давгдоржгаа амны цаан сууж байгаа юм бол Оном сангийн туузын тэргүүн доктор профессор Наранбаатар гэж хүмүүс орж ийн. Тэгэхээр бид эртэд ажиллахад орж яхад Наранбаатартай орж яхад таны тэгжсэн юм аа. Яа энэ нөхөр бас нэг дарга дургын хөөхд тэгэл Америкт сураа гэж. Өөрөө бол одоо жолооч нэг л эйженс ё манай аав багш тий 10 жилийн багш байсан ээж болоо совилогч байсан тэгээд одоо өөрөө Америкт сураад тэнд ажиллаж байгаад ингээд ирсэн. Тэгэхээр энэ юуны талаар дахиад ярих зүг бах асуулт нөгөө тэг та асуултанд тавилж байгаа яг үнэ. За энэ гүний санааттай бол би бас нийцэхгүй л байна. Гэттаас болоод манай улсуудын билэг мууцсан гэдэг энэ асуудлыг өндөрөөс ярьж болохгүй энэ тийм юм байх. Батлагдсан зүйл биш үү? Байхгүй. За. Энэ бол зүгээр улсуудын зүгээр өөрөөс нь ургуулж бодож ярьж байгаа зөүлөтэй ярь. Энэ бол тийм биш. За. А ерөөсөө илгиний өвчлөлийг чинь үндсэн шалтгаан нь тийм ээ. Яг хүнсний бүтээгдэхүүн хүнсний аюулгүй байдал бол бид нар чухал хэрэгцээтэй. А бид нар тэр хүнс ногоогоо өөрснөө тариад хэрэглэх бид нар боломж нь байна уу байна. Гэхдээ бид нар тэг хэрэгтэй. Тэрэн дээр бол бүрэн дэмжиж юм. А хятас орж ирж байгаа хүнсний ногоноос болоод бид нар илгээрээ насвараад байгаа юм бол биш. Ягаад гэвэл зэрэг ерөөсөө энэ илгиний вирусын халдвар бид нар чинь B вирусын халдвартай 200 мянган хүн, BD вирусын халдвартай тийм ээ. C вирусын халдвартай нэг 200 гаад ингээд 400 мянган хүн Монгол улсад илгиний вирусын архаг халдвартай байгаа байхгүй юу? 400 мянган хүн аимшиг тоо шүү дээ. Тэгэхээр энэ ийм их байж ийж а тэгээ вирустэй бүх хүн насварна гэсэн үг биш шүү дээ. Вирустэй тод хэмжээний тодорхой хүн нь насварна. Гэхдээ тэрний хамгийн түүхтэй юм хин энэ илэгний хавдартай болохыг хин хатууралтай болохыг бид нар хэлж мэдэхгүй байхгүй юу? Шинэ тухай тэрнийг одоохондоо мэдэхгүй. Тийм учраас тэр бүх хүн л одоо зохи хэмжээний эмчилгээг хийх хэрэгтэй, тэр зөв хүн амьдрах одоо эрүүл амьдрах энийг дагах хэрэгтэй тэгжээж л илэгний өвчнгүй бай. Одоо халдвартын больниц дээр нэг 15 мянгаар Б вирусын эсрэг вакцины хийлгэж байгаа тийм. 5000 төгрөг төлөөд сарда нэг удаа ингээ 3 удаа хийлгэж байна. Та нөгөө C вирусын талаар энэ оном сангийн талаар нэг товч бас үжигчдэд ярьж өгөхгүй. Одоо C вирустэй хүмүүс эм аваад эхэлсэн. Нөгөө 1200 долларын эмийнхээ 3 сар уурдаг. Тэр талаар маш товчхон үжигчдэд ярьж өгөхгүй. C вирус бол дэлхийн шинжлэх ухаанд хувьсгал гараад эмчлэгдэв болсон. Бүрэн эмчлэгдэн одоо. Тийм ээ. 100 хүн эмчлүүлэхэд 95, 96, 97 хүн бүрэн эмчлэгдэн. За тэгвэл C вирустэй хүмүүс бол одоо аль болох C вирусийнхаа шинжилгээнд хамрагдаад одоо эмчилгээнд орох энэ эмчи нарийн мэрэгчлийн эмчтэй хандах хэрэгтэй. А Оном сан бол яг юу? Ерөөсөө энэ Монголын эрүүл мэнд боловсруулалтын салбарт хүнд хэрэгтэй юм хий гэсэн л имэл байгууллага. Бид нар энэ зардаггүй. Ашгийн бус. Ашгийн бус. А бид нар энээс одоо энэ имийг сурчилж байгаа биш. Тийм одоо 1200 доллар ч юм бол хямдраад одоо 750 болсон шүү дээ. 750, 250 доллараар сарынхаа хэрэгцээг аваад 750 1200 ийм 750 ийм хоёр яг адилхан. Би давдарч байгаа асуу л да. Монгол хүн дэгл одоо илгээ эрүүл байхын тулд тэр C вирусыг хөрөхгүй А, Б хөрөхгүй тулд за гар угаах гэдэг бол нэг ойлгомжтой. Хамгийн гол зүйл юм байна. Өөр юу яах хэвчтэй? Яаж илгээгээд хамгаалах хэвчтэй байна? За одоо бол яг тэр нэг
вакцина хийлгэн би гепатит гэдэг юм. Хавдрын халдвартын болон системтэй очиад. За. А яг нь ер нь Монгол улсын бүх хүүхдүүд албан журмаар хийгдэж байгаа. За. За нөгөө нэг юм нь бол одоо энэ гэр ахын зөвлөлд төр сой зүйн сахлын утга байна. За тэгэл гэр ахыг төрүүлж байгаа. Хомсны хайж тэр зүйлүүд бол тусгай тусгай байх ёстой. Шин аавыгаа самдаг самар өөрөө самж болохгүй нь. Тэр бол болохгүй. Сусаар халдварлах юм таа. А шприц бол одоо нэг однороос буюу нэг удаагийн хэрэглээний болцсон. Нэг удаагийн болцсон учраас шприц бол тэр. Түүнээс бол хоол хүнсний хувьд бол нэг их одоо хязгаарлалт бол байхгүй юм байна уу? Байхгүй. Аа. Би С Д вирусийн хувьд бол тийм ээ. А Е хоёр дээр бол хоол хүнсээ дамжин штэ. Тийм. Тийм болохоор тэр хоол хүнсээ угааж хэрэглэж явах хэрэгтэй. Ирүүл ахын тэр аюуг бол байх гэсэн. Би дараагийн асуултаа хеликобактерийн тухай асуу. Би нэг зочин аваатах юм. За, таныг сонсож байна. Тань 1 минут хугацаа байна. Сайн байна уу? Үнийг нь асуусан. Би дэмтэйг уруу өгсөн. Тэ энэ уруу өгсөн юм ийм яаж ичих вэ? Тэр энэ бол яхан хэцүү. Дельта вирус гэдэг бол Б вирустэй заавал хамт байдаг. Ийм одоо Б вирусийн тэр гатрын үр гэж үүдий. Тэр өөрөөр хэлэх юм бол нэг А Б дельта гэсэн үг. Б С Д. А Б Т С Д тэгээд дельта. Тэгээд өнөө үед бол Д гэмчлэг тийм төгс имчилгээний арга бол гарч ирээгүй байна. Ганцхан интерферон хэрэгэлж болон гэхдээ бол тодорхой хэмжээний судал үйлчлэл нь зарим хэсэгт нь сайн үйлчлэхгүй хэцүү байна. Монгол улс нөгөө энэ өвчтөний хараагүй хэлэхэд хэцүү үстэй гэж одоо ер нь тийм чагнаа вирус тийм улсууд бол яг ерөнхийдөө нэг тийм. Тэгээд яг үзээд яг тэр үед нь бол эмчүүл эмчийнх нь нөгөө бодож байгаа л да энэ нэг хийдэг гэхэл тэгэл шийдвэр гаргана л да тийм. А ер нь тэр гурван вирустэй хүн бол яг хэцүүх нөгөө хоёртой ба дан вирустэй хүнээс хэцүү асуудал. Аа. За үзэгчдээ манай нэвтрүүлэг үргэлжлүүлж тэгэхээр манай өнөөдрийн зочноор улс төрчид биш илгээ яаж хамгаалах вэ? Энэ эрүүл мэндэ яаж хамгаалах гэдэг талаар би Монголын илгээний эмч нарын нийгэмлэгийн тэргүүн давагд орч мөн Аномсангийн туузын дарга Наранбаатар нартай ярилцахд орж ин тэгэхээр илг гэдэг эрхтэн бол маш чухал эрхтнүүдийн нэг. Төлийн эрхтэн гэдэг илгээ яаж хамгаалахдаар бид ярьж байгаа энэ нэвтрүүлэг маань энэ ярилцлага маань өнөө орой 23 цагаас хойш дахиад давтагдана. Маргааш мөн давтагдана. Түүнээс гадна Facebook, YouTube дээр би өөрөө аккаунт дээр тавих болно. Дараагийн асуулт асууя. Энэ хеликобактер гэдэг их яригдаад байна. Хеликобактер одоо бас илгийг муутгадаг гэт. Эртээд би нэг вирус судлаач оюун билэг хүнтэй ярилцахад орсон юм а. Тэрнийхээ өмнө битэр энэ хажилт байдаг 50,000 гэхэд цайны газар нэг цай уусан чинь тэр нөхөр маань ийм жижигхэн аягтай авчир нөгөө авчирсан аягнаасаа тэр аяганда ээж хад ууж байгаа. Хутгахтаа тэр өгсөн халбаар нь өөрөө нэг савхтай нэг жижигхэн халбахтаа тэр халбаараа ууж байна. Тэгэхээр бол ерөөсөө олон нийтийн хоолны газраас хеликобактер их аваад ийнэ яад гэмэ. За би өөртөө нэтлэр сайн мэддэг. Хеликобактер ч юм уу тэр энэ хотоодны өрөвсөл үүсгэдэг. Хотоодны илгэнд бол мэдээж хотоод муудад дээр бас асуудал үүсгэн гэхтээ хотоодны хавдрыг үүсгэдэг гол хүчин зүйлээ гэдгийг бол дэлхийн эрдэмтэд тогтоогд энэ дээр нобель шагнал авсан шүү дээ. Хотоодны хавдрыг үүсгэдэг. Хотоодны өрөвсөл үүсгэхэд өрөвсөл нь ингээд хавдар болох. Өөр зөв. Шах болдог тийм ээ. Тэгээ хотоодны шахтыг. Тэгэхээр хеликобактер гэдэг чинь бол тийм бактери байгаа шүү дээ. Нян тийм ээ нян. За тэгэхээр энэн дээр бол нийтийн хоол гэдэг Монгол улсад бас халдвартай. Одоо бид нар чи хотоодны хавдраараа өмнөд одоо Солонгос бол хотоодны хавдраа хамгийн олон тохиолдолтой дэлхийд хамгийн өндөр тохиолдолтой. Нас оролт нь тэд нар имчилгээ сайн хийж байгаа учраас баг. Монгол улс номер 2. Бид нар нас оролтороо бид нар дахиад дэлхийд ирүүлж байгаа хотоодны хавдраа. Солонгос тэгнэ гэж одоо хурц хоолноос болж гэнэ үү яа кимчи. Кимчи нээсэн. Тий. Тэр кимчи бол их сайн идэх байх нэ. Кимчи сайн огт биш. Монгол тэр хүмүүс хүн тэр тусмаа Монгол хүний физиологт бол таардаг. Тэгэхээр зэрэг энийг одоо манай нэг солонгос амьдарч байгаа хүмүүс кимчи хийдэг бүгдээрээ монголчууд кимчи хийдэг болчлоо шүү дээ. Тэгэлээ. Муу сонголт. Муу сонголт. Энэ бол эртээ тэргүй бид нэр ийм хөтөөр амьсгалтай газар халуун ногоо идэх шаардлага бид нарт байхгүй.
За нэг зочныг авчи. За таныг сонсож байна. Тэгэхээр ер нь өнөөдрийн Монголын нөхцөлд энэ хеликобактер арилаагүй нөхцөлд энэ ВЦ вирусны арилаагүй нөхцөл болж игэл тэгвэл гэртээ хол ичээл зүгээр юм яа. Нийтийн олны газар итгэсэн. Яг нь ер нь бол нөгөө зөв хооллолтын одоо хүн эрүүл байхын тулд хоолоо зөв идэхин тулд аль болох одоо давс багтай тийм ээ өөх тос багтай олон төрөл ийм хоол идэх нь бол хүний эрүүл мэндийн хэрэгтэй шүү дээ. А тэгэхээр гэрт хийгдсэн хоолыг бол гэрийн хоол гэдэг чинь мэдээж хэрэг бид нар их хавтаа болох гээд их хүчрөөх тос хийхгүй тийм ээ. Тэгэхдээ зэрэг ер нь бол гэрийн хоол гэдэг нь зөв. А мэдээж хэрэг гадуур гараад хоол идэж болохгүй гэж хэлж болохгүй тийм ээ. Тэр бол ойлгомжтой. За нэг зочин авчи. За таны сонсож байна. Аа танд 1 минутын хугацаа байна. За. Байна. Таны сонсож байна та яриар. Аа. Энэ гарын алга ингээд уулаад байхээ. Тэгээд одоо ингээд шинжлэх ухаанд яг хараад гайгүй нэг юм л гайгүй байна гэдэг. Нэг тийм юм яах вэ? Одоо ямар шинжлэх ухаан яах вэ? Тэг хамраа цус гаргахаа болоод байна бас. Яг дараа эхсэнгүүд л ярээс 160 юм уу 150 хүрэнгүүд хамраа саяг амлах цус гаргах. Энэ дэжиг монтай юу гэдэг дэжигний гоё юу цусны нарийн юу дэлгэрэнгүй шинжилгээнд өгөөд байгаа. Нөгөө алдаад тасаад тэгэл тийм шинжилгээнд болохоор зүгээр гараад байна. Илгэн ямар ч өөрчлөлт байхгүй зүгээр гайгүй байна гэдгийг хэлээд байгаа. Тэгэл алгаа өөртөө тэр. Өшөө ямар дэлгэрэнгүй өгөх вэ? Тэг гарын алга айгүй маш их улаа. Аа бас нэг асуулт энэ хоёр асуулт асуу. Харсан нэг манай нэг хүүхдээд гээд. Тэгээд чихлээд дээр идэх их тохтой. Эхлээд болоо. Одоо багта 4-5 настай цэцэрлэгт явж байгаа л аа вирусөөр л цэцэрлэгээ салтал. Ийм хоёр юм асуух юм аа энэ чинээс. За гарны алга улаах бол бас илэгний өвчний нэг шинж мөн. Гэхдээ шинжилгээний зүгээр байгаа бол яг илэгнэттэй хамаатай бүх шинжилгээнүүдийг хийгээд зүгээр байгаа бол тэр өөр юм байж магадгүй. Цусны өвчин, за тэгээ зарим одоо тийм хүмүүст бол гарны алга улаан байх явдал байдсан байл. За хамрын цус гарч байгаа явдал бол бас илэгний өвчтэй усууд бол тийм их тохиолддог. Гэхдээ илэгний өвчингөө хүн болвол энд цусны янз бүрийн гин байж магадгүй. Эсвэл хамрын судс өөрөө тасарч үрэх юм унас болж амрацсан. Хамаагүй хүчтэй нусаа нэгч их аюултай гэдэг байдаг тийм ээ. Тэрүүнээс бол тэр хялгсан судс гэдэг тийм агарч ирж болно. За тэр шоколад бол элегэнд муу гэж батлагдсан юм байхгүй. Би танаас дагдуулж асуу ер нь манай элегний эмчнэрийн одоо төвшин дэлхийн төвшөнтэй харьцуулахад ямар шоу хэмжээнд байгаа вэ? За энэч тэгэл одоо бол манай эмчнэр дандаа маялгийн дээр ажилладаг усуд бол дэлхийн том том хурлуудад оролцоод тэр том том эрдэмтдийн лекцийг сонсоод ялангуяа залуучууд бол тэгээд явж байна. Тэгэхээр тэд нар бол тэднээс суралцж байгаа. За мөн одоо энэ шинэ үеийнхэн бол англи хэл сайтай болчихлоо. За элегний өвчний асуудлаар мэдээллүүд бол англи хэл дээр чөлөөтэй гарч байна. Тэгэхээр одоо бол залуу үеийн бол дэлхийн одоо тэрийн зүйлийг ойлгож байгаа хэл гэж болох. Монголд одоо хичнээн хүнд элег шилжүүлэн суулгах хаалга хийсэн байгаа. Өнөөдөр юу л 100 гат. Яг уу хийлэх зү хүний тоо. Тэгээ 200 гат гараад хүн байгаа. Манай дуусууд бол 20 гарын хүн гэж шээ. Өөрөө бол 20 гат. 20 гат. Нэгдүгээр эмнэлэг дотор 180-д бол гадаад хийлгсэн байна. Монгол тийх чи хэдэн төгрөг гэлээ? 85 сая. 85 сая гэдэг. Тэгэхээр донор заавал олно гэсэн үг үү? А донор бол ерөөсөө заавал олох хэрэгтэй. Тэгээ яг уу чи донороос нэг баг хэмжээний илгийг аваад тавьчих. А тийм нэгдүгээр эмнэлэг дээр би энийг хэлээ. Оны эрүүл хүнээс элгнээс нь жоохон аваад. Тий, тэгээд тавьчих. Нөгөө. А нөгөө хүнийх нь бүх хөлийг авчихна гэсэн үг. А тий. Нөгөө хүн нөгөө хүн тий хэрэггүйг нь авчихна. А тий тэр нь ургадаг гэсэн үг. А тий эргээд элэг бол төлчдөг. А. За. За дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Таныг сонсож байна. Гатуур энэ уурах дүнсэл гэдэг янз янзын юм таах юм аа. Энэ татар юу гэж бодож байна? Я хараад тэ юм кэрэг таах гэж байна. Тэ манай энэ За ойлголоо. За маш зүйн асуулаа. Бодигийн тамирчид одоо
тэр уурга гэдэг юмыг маш их хоодог болчиход байна. Илгэнд нөлөөлнө гэж нөлөөлөхгүй гэдэг. Энэ их буруу хандлага. Энэ дэр бол одоо бүр анагаахын манай нэг оюутан бас судалгаа хийж үзсэн. Тэгээд энэ стероид тарьж, булчингаа томруулгаад уурга өгөөж юм. Ерөөсөө энэ бидний биедээ хийж байгаа юм болгоны чинь илүү шүүж байгаа шүү дээ. Тэгтээ зэрэг одоо хүнс хоол хүнснээсээ бид нэр уурга аваад ингээд явах байхад нэмэлт уурга хэрэглээд нэмэлт янз бүрийн одоо нөгөө нэмэлт бодисууд хэрэглээд энэ нь илгийн яваж байгаа одоо энэ бодибилдинг энийг хичээлж байгаа залуучуудын нь асар их байна. Илгэнд илүү ачаал өгч юм гэсэн. Илгээ гимтээчээд байна шүү дээ. Аа. Одоо ингээд та хардаг шүү дээ. Ингээд би гондгор булчинтай залуучууд ингээд гитсэн ингээд цонтоочод байдаг шүү дээ. Аа. Тийм ээ булчин яац уус. Энэ яагаад гэдэг үгүй юу? Дотоод ихтнүүд нь томчдөг байхгүй. Одоо тэр хүн чинь бол одоо биеийн тамирын тас гэлгээр байнгын бэлтгэдэг юм шүү дээ. Тэгэхээр ингээд гитсэн тийм одоо турхай хүн шиг ч юм уу тийм биш тийм ээ. Ийм гэдгээр цөдгөр болчиход байгаа шүү дээ. Жирэмсэн хүн шиг. Яагаад гэвэл бүх ихтэн томчод байгаа байхгүй. Энэ маш хортой. Тийм болохоор энэ булчин одоо боди интерэр хичээлж байгаа энэ залуучууд бол аль болох энэ нэмэлт бодисуудыг хэрэглэхгүй байх нь маш зүйтэй. Эрүүл мэндийн алстаа эрүүл мэндийн тийхгүй. Одоо тэр нүүрэн дээр ингээд янз янз зүйл гараад шүү дээ. Тэр чинь бас болохгүй байгаа юм шинж байхгүй юу? Аа. Ерөөсөөр эрүүл мэндийн нөлөөлөд байгаа. Гэхдээ ер нь тэгэхээр Монгол хүнд одоо би давтар суугаас асууя. Монгол хүнд одоо эрүүл байхын тулд ямар хаал идэвэл зүгээр энэ манайх шиг юм хүйтэн эрсдэл суур амьсгалтай нөхцөлд юу идэвэл илүү сайн бай илгэнд. Яг дэлхий дахин бол яг энэ ургамлын гаралтай хоол гэж ургамлын гаралтай. Тэгтээ энэ дээр бол тэр нэг оо пилчат гэж орсоор хэлдэг дээ. Энэ ширхэглэгтэй юм тийм ургамлын одоо хонд байцаа юм уу? Тэгэл нэг тиймэрхүү ногоо нэг ч өөр штэ. Бид нарыг бол эдсэн усаар сайн ер нь ургамл гол одоо тийм ургамлын хоолтон бол илгэний өвч юм байна гэсэн ийм яриа байдаг. Тэгвэл их нарийн мэдхгүй. Гэхдээ дээр үеийн онсод ч одоо илэг муутсан гэж юм байдаг юм уу? Тэгвэл махад иддэг байсан юм штэ бид нар. Тэгэхээр тэр бол цагаан идэг гэдэг. Олон зуун жил, олон мянган жил энэ нутагт амьдарч байсан усууд бол хоол хүнсний тасналтай. Тэр хоол хүнсийг бол яг тэр хоол хүнсийг бол сайн иддэг. Сайн тэр нь бол сайн шингэдэг юм болол ер шалгар явчихдаг. Хоньны мах идэхгүй өхрийн мах идэхгүй. Янцлын хуучны эмчнэр бол хоньны махыг бол ер нь хамгийн сайн мах гэж ингэж ярьдаг байсан. За би бас сүлчийн сайн сайн эмчнэр хуучны эмчнэр бас нөхөрлж явсны хувьд бол бодож байна. Зүгээр өхрийн мах бол муу байхгүй. Монголын махыгаа бол бас сайн мах гэж ингэж ярьдаг байсан. За халуун төрлийн өвчин төр ки энтер гэдэг хаал ямаа нэмэх юм бол жоохон насан зайлс хийдэг. За сарлагийн махнаас зайлс хийдэг тийм л байсан. Шинэ цагт одоо үе Европын анагаах ухааны үднэс бол яг ямар мах нь сайн яг ямар мах нь муу гэж хэлж чадахгүй. Тэгэхээр зум бол болж өгөл махан төрлийн баг гэх штэ юу. Ерөөсөө зум тийм л байсан л да. Монголчууд амьдрал зум голдуул цагаан идэ гэдэг л тэгэл одоо нэг зун нэг ганц борлон ч юм уу нэг тиймэрхүү юм л тэгэхээр тэгэл голдуул цагаан идэтэй тийм л байдаг байсан тэгэхээр чухам тэр маань тэр маань зөв Монголын тийм заншил юм тэр сайн уу энэ муу юу гэдгийг бол баталсан юм байна. За за дараагийн зочныг авчи таныг сонсож байна. Таныг сонсож байна. Байна байна таныг сонсож байна. Зөвхөн V вирустэй D вирусгүй хүнд бол юм ууж байгаа. Энэ нэмийг бол бас манай энэ онсонгийнхан гоочлтж байгаа манай Монгол улсад бол энэ яг дэлхийн зах зээл дээр зардаг үнээс 10-аас 20 дахин хямдар орж ирсэн. Энийг бол уул гэж байна одоо. Тенопойр гэдэг юм. За тэгээд үүдэг юм гинэ. Тенопойр. Аа, тенопойр. Тэгээд одоо бол юуны нөгөө хөнгөлттэй ийм жоронд орчлоо 5 сарын 1-ээс. Тэгэхээр энэ юм бол их хямдхан ууж байгаа хүмүүст бол ямар нэгэн санхүүгийн
Ямар үнэтэй байна? Энэ даатгалд хамаарчихсан уу? Хамаарчихлаа. Одоо тэнэ повирчин бол Эмимпиксийн аптекуудаар бол нэг 25,000 төгрөгөөр зарчихж байгаа. Сар сар болдог. Сар нэг сар дуудаг 30 шиг юм гэсэн үг шүү дээ. За. Аа, эрүүл мэндийн даатгалаас одоо 34,800 төгрөгөөр хөнгөлөхөр болсон юм. Тэгэхээр зэрэг нөгөө хөнгөлтийнх нь мөнгө нь эмийн хүнээс өндөр болчихлоо шүү дээ. Тийм учраас одоо өнөөдөр бид нар эрүүл мэндийн яамны мөхцөл даатгалыг ярьж байхад бол эмийн сангуудад 100% үнгүүгээр гэсэн ийм юм байгаа. За, энийг зург байна. Илгэний хамтраар нас баралтын 2001-ээс 2012 онуудад гинэ. Тийм. Энэ одоо нөгөө яг бодиттой нас баралт байхгүй юу? Эрүүл мэндийн яамнаас гаргаж байгаа тоо байна энэ. А тэгээд энэ гаргаж байгаа тоо гаргаж байгаа тоог л ерөөсөө ингээд гаргаад тавьсан тоо. Гэхдээ зэрэг одоо жишээлбэл энэ 2012 онд бол 1600 хүн нас орж байгаа. Тэгээд энэ бол зөвхөн илгэний хавдрын нас оролт ч гэсэн илгэний хорт хавдрын нас оролт. Тэгээд энэ бол ерөөсөө хэдэн хүн илгэний хорт хавдар нас орсон бай гэдгээ тоолоод эрүүл мэндийн яам жил болгон гаргадаг энэ статистик тоо баримтаас авсан. Эндээс цаана өвчтэй байгаа хүнийхэн тоо харагдахгүй юу те? Аа. Энэ одоо жишээлбэл тэр нөгөө 400 мянга гэж байна шүү дээ. Тэр ерөөсөө илгэний вирустай улсууд чинь энэ өвчтэй болоод байгаа байхгүй юу? Одоо 100 хүн нас ор 100 хүн өвчлөхөд 90 хүн нь илгэний вирусын халдвартай байгаад байна шүү дээ. Тэгээд тэрнээс болоод энэ илгэний хорт хавдар энэ хатуурдын нас оролт ийм их өндөр байна. Ерөөсөө энэ илгэний нас баралтаар нас орж байгаа нь бол Монголд одоо бусад өвчнөөс 1-р байна уу? Эхлээд зүрх нь байна уу? Аа, яг уу одоо түрүүн тэр нэг даралт ихсэж байгаа хүн ярьлаа шүү дээ. Тэр хүнд бол жишээлхэд зөвлөхөд 150 даралт ихсэж байгаа учраас тэр эмчтэй яах хэрэгтэй. Аа, энэ юун дээр бол одоо энэ бол жишээлхэд энэ ерөөсө дэлхийн түвшинд илгэний хорт хавдрын нас оролтын 100 мянган хүнд оногдох энэгээр ярьж байгаа. Тэгтэр зэрэг нөгөө манай улс бол улаан шугам нь бол олон улсын дундаж Монгол улс болохоор олон улсаасаа 8 дэх их тасархай толгой сурцхай толгой. Тэгэхээр одоо эсрэг одоо өөрөөр хэлбэл нөгөө C вирусын эсрэг имл туслана гэж ойлгож байна. C вирусын эсрэг юм, B вирусын имчилгээ, Delta вирусын одоо Delta вирус бол үнэхээр төвөгтэй гэдгийг манай дагуулагч профессор хэлчихлээ. Гэхдээ л энэ дээр интерферон хийлгэж болно тийм ээ. Гэхдээ энэ вирусүүдийн имчилж ил бид нар энийг буулгана. Вирусүүдийн имчилж ээ. За, нэг зочныг авчий. За, танд нэг минутын хугацаа байна. Та асуултаа шууд тавьж болно. Баян таныг сонсож байна. Сайн байна. Дэлүүний өөрийнх нь судас бөглөх үед томрохын боломжтой. Тэгэхээр энэ дээр бол нарийн шинжилгээ дахин инженерт гэдгээр инженерт үзүүлж байж тэгэл баталгаажуулахаас ганц хүн шийдэхгүй. Гэхдээ инженерт үзүүлнэхээс за би танаас одоо хамгийн сайн эмч нь аль вэ гэж асуух жоох утга муутай. Хаана хандвал зүгээр вэ? Мэдээж дүүргийнхээ эмч тийм яг нарийн мэрэгсэн илгэний ямар эмгэлгүүд вэ? Энэ бол илгэний өвчин мөн үү биш үү гэдгийг тодорхойлно эхлээд эхлэдэг. Тэгээд илгэний ямар нэгэн үйл ажиллагааны өөрчлөлт байхгүй бол тэгээд өөр юмч өдр мэс заслын юмч цусны юмч яг ингээд тийм юмч нэрт үзүүлэх хэрэгтэй. Одоо яг илгэний элэг цэгэмэн гэж түрүүн зурган дээр гарч ирсэн. Элэг цэгэмэн дээр орохоор Монголд одоо тэр цэвэрүсийн шинжилгээ хийх хэдэн лаборатори байгаа. Тэрний тухай та нэг ярихгүй юу? Яг нөгөө цэвэрүсийн яг цэвэрүсийн ачаалал тоолох үү вирусийн тоолдог 10 лаборатори байгаа. За тэгээд тэрэн дээр бол эхний 7 лаборатори нь бол бүрэн автоматар тоолдог. Сүүлийн нэг 3-4 нь болох дээрээ зэрэг 6 нь 4 нь болохоор зэрэг хагас автоматар тоолдог юм байна. За тэгээд хагас автомат аппаратар бол би тоолуулаад хэрэггүй. Ягаад гэхээр гар дунд нь ордог учраас гэж байна. Тэгээд эхний 10 лабораторийн 7-од нь очиод тоолуулаад цэвэрсгийн эмчилгээнд ороход хэрэгтэй шүү дээ. Тийм. Тэгээд энэ дотроо манай одоо хөсөөд илэгний төв за тэгээд grand med intermed гэдэг нэг хувийн имлгүүд байгаа. Улсын имлгүүдээс ганцхан халдвар төвчин судлын үндэсний төвд байгаа шүү дээ.
Эртээд ярилцлагын дараа нэг хүн надаас бүр миний уцраас уцтаад асууж ирсэн юм аа. Нэг сар одоо нөгөө тэр C вирусийнхаа эмийг ууцсан чинь ямар юм нэг л баг 0 болсон 30 хэдэн саяас. Одоо үлдсэн 2 дахь 3 дахь сард нь дахиад тэрийг уух шаардлага байна уу байхгүй юу гэж. 0 болсон ч уух хэрэгтэй. Дэлхийн стандарт бол одоохондоо тийм л байна. 3 сар он л гэсэн. Заавал 3 сар он. Тэгэхгүй бол дахична гэж ингэж. Аа 6 гэж байхгүй юу те? Юу бол кэрв нэг сардаа дууссан тэгээд илгэний хатуурлаг бол 6 гэж байхгүй. Аа. Илгэний хатууралтай бол 6 сар хүртэл л гэсэн тийм одоо зөвлөмж гүц орны эрдэмтдийн судалгаа гардаг гэсэн тийм бай. За дараагийн хүнийг авчи. За таны сонсож байна. Та асуултаа тавьж болно. Басто. Цо хатгаалт штеп нэг. Манай нэг нэгэн ууддаг байсан. За бич бэлцүүхан шиг болжтой одоо өнөрлөө согтдаг болсон гэж хэлжээс гэдэг чи. Яг уу архич юм бол илэг шүүж байгаа штеп. Илэг шүүж байгаа. Тийм болох төд зэрэг энэ бол янз бүрийн шалтгаантай байж болно тийм ээ. Илэг муухан ажиллаад ингэжэл болно. А эсвэл ерөнхийдөө ерөөсөө хүний тэр нөгөө магадгүй илэг нөгөө архиаш яадаг энзайм нь юу байхгүй гэж болно тийм ээ нөгөө фермент нь. За тэгэхээр архи тэгээд баг хэмжээгээр уухад цогтоод байгаа бол нөгөө улам багасгаад тэгээд л явсан дээр болов гэж зөвлөхээр юм байна тийм. Би нэг интернетээр уншижсэн юм аа одоо сая нэг жил гаруй өмнө ч нөө Лондоны нэг их сургууль Maastricht-ийн Голландын Maastricht-ийн их сургууль гэлөө ямар их сургууль гэлээ хамтраад 7 жилийн судалгаа хийсэн баг. 14,000 хүн 70,000 хүн ерөөсө огт архиудгүй нөгөө 70,000 нь болохоор архи ямар нэгэн хэмжээгээр уудаг. Тэгээд судалгаа хийсэн чинь цэвэр спиртийг одоо 70 кг хэмжээтэй хүн өдөрт нэг 17 грамм миллилитр уух нь бол эрүүл мэндэд сайн юм а гэсэн судалгааны дүн гарсан гэж би уншиж ийм юм юу худлаа юм. Тийм юу нэг сургууль төрч юм шүү дээ. Манчестерийн сургууль. Аа Манчестерийн сургууль дээр хийсэн судалгаа. Энэ бол яг дэлхийн энэ юу хиймтэй байж ангахын ангах судлын төр юм дорсон энэ сайн судалгаа юм гэж үздэг юм. Тэгэхээр спирт гэдэг нь маань уг нь эрүүл хүндэд хэрэгтэй байна. Үгүй ээ тэр тэгтэй тэрнийг бол тухайн үед бол тэгж үздсэн. Чи 80 хэдэн оны судалгаа шүү дээ. Аа тэгээс сүүлд нь сая 10 оноос хойш хийсэн судалгаа бол энэ ч бас ахиж хямж үзмээр юм байна гэж тийм юм явж ийн л одоо. Аа ер нь бол тийм судалгаа гарсан. Яг юуны архины нэг тэг ганц тийм байж болох юм байна тийм зүрх сүтсний өвчинд нөгөө ингээд нэг жоохон цочроо өгөөд аа тэгээд тэрүүгээр ингээд байдаг аа тэгвэл тэрнийг ингээд архиар цочроо өгөхгүйгээр юм тийм дасгал хийгээд цочроо өгч юм бол илүү үр хэрэгтэй байхгүй тэгвэл чи зэрэг архиг багван гэж бол байдаг байхгүй хүн тэр тусмаа Монгол юм байна тэр тусмаа одоо манай шиг тийм болох төлөв зэрэг тэр 17 грамм бол ерөөсөө уус уугаа хоёр нь ялгаа ерөөсөө байхгүй тийм болохоор маш бага уух хэрэгтэй, болж гол уухгүй байх хэрэгтэй. Тэгээд дасгал хөдөлгөөн сайн хэрэгтэй. Бид нэр морин дээр ингээд морьтой явна ш. Морьтой явах ч одоо жишээлбэл бүх буйны булчин жангараад өөрөө дөргөлт өгөөд эрүүл мэндэд маш хэрэгтэй байхгүй. Одоо бидний буруу амьдралын чинь нэг юм. Бид нар чинь хөдөө хонь хариулаад морь унаад явдггүй хэрнээ. Яг нөгөө малчин юм шиг хоол идэж байгаа байхгүй. Малчин юм шиг тийм ээ. Яг л адилхан маха идээд яг л адилхан тийм байж тэгтэр бид нар ч одоо ингээд таргалалт өчгөө их болчоод ингээд өөрөөсө бүх юм нөгөөд ш одоо жишээлгээ даралт ихсэн хүчин гэж Монгол улс Монголын хүн амын бараг 40% даралт ихсэн хүчнтэй байна тийм ээ. Ерөөсө чи нөгөө хоол тэжээлээ бид нар амьдралынхаа хэв маягтай холбохгүй ш. Хөдөө малж байгаа хүнд бол тодорхой хэмжээний өөх тостой хоолоо идээд тэгээд тэр бүх чинь гадаа гараад явах дээр зэрэг тэрнийг шартагаа зүгөр болчих ш. Тэгэхээр хотын хүнд хөдөлгөөнд очих гэсэн үг. Хотын хүнд асар их тутагч. Асар их тутагч. Тэгээд тэрнээсээ болоод бид нар чинь хотод одоо шилхэв. Ерөөсөө энэ зүрх сүтсний өвчин, ийлэг хоо босруулах ерөөсөө бүхэл өвчин Монгол улсад ий. Одоо чихрийн шижинг гэхэд ихсээд. Чихрийн шижинг яаж одоо багсах вэ? Сахартай мэдхгүй. Цагаан борил идэхгүй гэлөө. Тийм бас л цагаан талах хөдөлгөөн. Хөдөлгөөн. Тэг бас л хөдөлгөөн. Ерөөсөө хүн чинь хөдөлж ийж
нөгөө хөдөлмөр хүнийг бий болгосон гэдэг шиг хүн хөдөлжөөж ирүүл байгаа. Наранбаатар доктор ингэж ямар сургууль хаан төгссөн бай. 10 жилээ бол би эртэд ярийн санаж байна. Говалтад төгссөн. Би Америкийн бүрдүүлэг сургуульд доктор амгаалсан. Дараа нь Стэнфордын сургуульд менежмент ухааны мастер хийсэн. Та Монгол улсын анагаахын лектор. Анагаа одоо хэдэн жил багшилж байна? Одоо энэ эрүүл мэндийн салбарт. 30 жил багшилж. 30 жил. Өдөө 10 жил багшилсан. За сүүлчийн зочныг авчия. За та асуултаа маш товчхон тавихгүй юу? Та яриа таныг сонсож байна. Та зургтнаасаа жоохон холдож ярьчихгүй юу? Ямар нэг юм байхгүй. Аа, томчтой гоо. Аа, энэ бол хавдрын имчилгээний өнөө юм бас нэг сүлийн үеийн имчилгээ. Одоо шилдэг сайн имчилгээ нүдэл нэг. Илэгний ямар имчилгээ гинэ? Хавдрын. Илэгний хавдрын хавдртаа болчоод төлөх имчилгээ хэлж байна. Аа, дэглэм бол яг хуу илгэн одоо ачаал илгээн одоо ачаал багтай л гэж нь болох. Өөрөөр хэлбэл тэгэхээр бол яг хуу их тостой хоолнд дөрөөр идэхгүй байх, арих дар суухгүй байх. Тэгвэл тэдрээс онцгой татгалзаад байгаа онцгой энэс бол хамгаалаад байгаа. Тэгэхээр хотоос болж игэл гарч байгаа хэрэгтэй. Хотын хотоос бас нөлөөлнө гэж байна. Агаар. Ирүүл агаар хэрэгтэй. Агаар. Ирүүл агаар бол бас хэрэгтэй. Аа. Унтаж амрах хэрэгтэй. Тэгэхээр илүү ер нь бол амралт ажиллаа сайн зохицуулаад ирүүл нүслэ. Газ даундаа бол нэг сайн зүйл биш гээд байгаа. Газ даундаа яг нэг бол сахар ихтэй учраас. Аа. Тийм үү? Тэгээ бас нэг бол бөөрэнд одоо жишээлбэл газ даундаа олж таа бүхэн ажиглаад үзээрэй. Газ даунд оолч, ус ууч. Аль нь хурдан шээс хөвж ирнэ. Газ даунд оохт бол шээс ч хөвөхгүй. Аа. Тэгээд чи сахар уучраас тэгээд би чинь. Ус уугаа цай уучны дараа бол одоо кофе энтер уухт шүү дээ. Кофе бол их бинцэ, юулгэн цай шүү дээ. Аа. Башуун бийц хэрэгтэй болдог шүү дээ. Аа. За үүдэжтэй харамстай ингээд манай нэвтрүүлэг дуусч байна. Энэ нэвтрүүлэг өнөө орой 23 цагаас хойш давтагдан маргааш өглөө бас давтна. Өнөөдөр бид Монголын Илэгний эмчлэрийн нийгэмлэгийн тэргүүн давагдоржуулаад онон сангийн төөзийн тэргүүн Наранбаатар нарыг урьж ярилцууллаа. Тэгэхээр бүгд элгээ хамгаалахгүй бол болохгүй байх. Хэдий бид нар улс төрээр Монгол улс буцалж байгаа ч гэсэн бид эрүүл ээжэж улс төрд орох хэрэгтэй. Ингээд та хоёр зочинтой сүүлийн нэг 15 секундийг үлдээчихье да. За монголчууд маань энэ илэгний вирус гэдэг илэгний өвчнийг үүсгэхэд байгаа маа. Энэ дээр энэ илгэний вирусээ эрт оншлуулад эрт эмчлүүлээд одоо илгэний өвчнгүй ийм байх энэ талаар анхаарах хэрэгтэй байна гэдгийг би одоо ард түмэндээ хэлье. За энэ залуучуудын идэвхтэй оролцоотойгоор Монгол улс илгэний өвчлөлд бууруулах илгэний вирусээ салахын алтан боломжууд нэгдэж байна. Энд бол бас ард түмэн бүгдөөрөө мэд чармайж оролцох юм бол бид бас боломжтой ирээдүй хайртайхан сайхан харагч байна. 400 мянган хүн маань ирүүл болж болох нь байна. Тийм. За танд баярлалаа ярьсахад орсонд. Баярлалаа танд. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй.